насны хүүхдүүдээрээ бас хүүхдүүдийнхаа энэ авьяас чадварыг хараад Монгол улсынхаа ирээдүйг өнгөтэй өөдрөг гэрэл гэгээтэй байгаад бол улам их итгэж байна. Энэ хүүхдүүдийг маань мундаг сурган хүмүүжүүлж байгаа багш нар болон эцэг эхчүүддээ Баянгол дүүргийнхаа удирдлагуудын өмнөөс, ард иргэдийнхээ өмнөөс, төлөөлөгчдийнхээ өмнөөс талархснаа илэрхийлье. Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит дүүргийн аварга шалгаруулах 2026 оны уран бүлгээнд гимнастикийн тэмцээн бол амжилттай үргэлжилж явагдаж байна. За, энэ тэмцээнд бол Баянгол дүүргийн 7 цэцэрлэгийн 210 хүүхэд, багш дасгалжуулагч нар оролцож байна. Баянгол дүүргийн хувьд бол маш олон жилийн ийм сайхан уламжлалтай нийслэлийн болон одоо улсын хэмжээнд явагдсан уралдаант үзлэгүүдэд Баянгол дүүргийн цэцэрлэгүүд одоо удаа дараа тэргүүн байр, эхний шагналт байруудад ийм шалгарч байсан ийм сайхан уламжлалтай ийм дүүрэг байгаа. Манай цэцэрлэгийн өөрийн бол үзэл баримтлал хүүхдийг хөдөлмөр дамжиж хөгжүүлнэ гэсэн үзэл баримтлалын дагуу бид нар гимнастикаар бол олон жил ингэж хүүхдийг бол хөгжүүлж байгаа. Тэгээ энэ гимнастикаар хүүхдийг хөгжүүлснээрээ хүүхэд бол одоо өв тэгш хөгжих, за хүүхдийн хөдөлгөөнийг дэмжих, багаасаа бас бие авч байгаа чадвартай ийм сайхан бас спортын төрөл байдаг. Тэгээ өнөөдөр энд бас өрсөлдөж оролцож байгаа долоон цэцэрлэгтээ бас бүгд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд нийт өнөөдөр оролцсон 157 дугаар цэцэрлэгийнхаа багш ажилчид хүүхдүүддээ, за эцэг эхчүүддээ бас чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлье. Мөн өнөөдрийн энэ үйл ажиллагааг дэмжиж явуулж байгаа одоо Баянгол дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчид, иргэдийн хуралдаа бас баярлалаа. Нэгдүгээр байранд орсон гоё. Эзэн.